Байна уу? Наран Транзит компани захиалга өгөх гэсэн. Сайн байна уу? Бид танд Бүгд Найрамдах Хятад Ард Улсын тэргүүлэгч HP, Joyton брендийн шилэн фасад, металл вакуум цонхны материал, Kimbon, Nat брендийн хуванцар цонх хаалганы материал, Jishan Glass, Хаян Шунда брендийн түүхий шил, хатаасан шилэн багц, Япон, Alloplus брендийн металл хавтанг шууд үйлдвэрээс нь дундын нэмэгдэлгүйгээр захиалж өгч байна. Бид танд хямдхан өнгө чанарын өргөн сонголтыг санал болгохоос гадна хүссэн өнгө хэв тань манай каталогт байхгүй бол захиалгаар хийлгүүлэх боломжийг ч олгоно. Та манай Facebook хуудас болон лавлах хуудсаар бүтээгдэхүүний дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Танай захиалгын доод хэмжээ хэд байх вэ? 5 тонноос дээш бөгөөд зарим бүтээгдэхүүн дээр өөр байдал онцлогтой. Та манайд төлбөр төлж захиалга баталгаажуулснаар бүтээгдэхүүн үйлдвэрлэх 15 хоног, үйлдвэрээс Эрээн хүртэл 3-аас 5 хоног, Эрээнээс Улаанбаатар хүртэл 5-аас 7 хоног буюу нийт 23-аас 27 хоногийн дотор таны гар дээр ирнэ. Танайх бараа бүтээгдэхүүндээ баталгаа өгдөг үү? Манай компани нь дээрх брэндүүдийн Монгол дахь суурин төлөөлөгч бөгөөд танд үйлдвэрийн баталгаа өгөхөөс гадна тээвэрлэлтийн явцад аюулгүй байдлын хяналтыг тогтмол хийж, хэрэв эвдрэл гэмтэл гарвал 100% мөнгөн буцаан олголт олгох буюу барааг дахин захиалж авчирдаг давуу талтай. Танайтай очиж уулзвал хаяг хаана билээ? Баянзүрх дүүргийн Дүнжин гаруй худалдааны төвийн урд E-Smart Office-ийн 8 давхарт 806 тоод. Харилцах утас 86 70 71 77 77 19 22 77. За, баярлалаа. Удахгүй уулзъя. Манайхыг сонгосон танд баярлалаа. Бид мэргэжлийн хариуцлагатай шуурхай үйлчилгээг танд үзүүлэх болно. Наран Транзит.